Булаачаацгай үзүүлж байна. Харанхуй дундах сэлэмний эр. Тэдний гуниг сэтгэл хөдлөл эхлэв. Битгий уйл. Бид яасан ч гараа зогсоож болохгүй. Зогсох юм бол ялагдана. Криа сам үнэхээр чимээгүй гайхалтай ажиллаж байна шүү дээ. Дөнгөж сая тэдний аавнаас барсан шүү дээ. Тийм байтал би чөтгөрийн ангуучдын төлөө чадах зүйлээ хийж байна. Тэр түүний хүслийг залгамжилсан, тийм биз дээ, Ренгоку-сан. Тийм ээ, тэд үнэхээр жоохон шүү дээ. Тэгтэл урам зоригтойгоор үүнийг хийж байна. Яг Коижиро бусдын амийг аврахын тулд өөрийн амийг золиослсон шиг. Би ч гэсэн Ренгоку гэр бүлийн өмнөөс чадах зүйлээ хийнэ. Энэ Ренгоку гэж Ренгоку Коижирогийн аав нь Галын Хаширагийн аав нь хуучин Галын Хашира. Тэр үнэхээр хөвч угаалтай намайг түүнийг асар гэж ийшээ явуулсан. Ояката-сан хэлэхдээ Томоё гэх чөтгөртэй хамтарч байгаа гэж хэлсэн. Энэ үнэхээр боломжтой гэж үү? Үнэхээр Нецуко буцаад хүн болж чадна гэж үү? Хэрвээ Нецуко буцаад хүн болж чадвал Музаны төлөвлөгөө бүтэлгүйтнэ. Тэр түүнийг мянган жилийн турш хайсан. Нарыг ялж чадах нэгнийг. Гэтэл энэ удаа Нецуко нарыг ялсан цорын ганц чөтгөр болсон. Эцсийн үйлдэл гэх үг миний толгойд олон удаа орж ирсэн. Үүнийг бодох үед бие минь цэцэрхэн морьтой цохилдог. Маш удаан хугацаанд үргэлжилсэн дулаан өнөөдөр орой дуусна. Би амьд байхдаа ийм өдрийг харна гэж бодож байгаагүй. Танжиро, чи над дээр чөтгөр болсон дүүтэйгээ хамт ирж байсан. Тэр мөчөөс л аварга том араанууд хөдөлж эхэлсэн. Энэ бидний бүхэл тэмцэл аварга том араанууд байсан бол Нецуко та хоёр гоё үсдэг шиг шахаж орж ирсэн. Тэр мөчөөс л энэ том араанууд нэг нэгээрээ хөдөлж эхэлсэн. Битгий ялаг Танжиро, битгий ялаг Незуко. Та хоёр ялагдаж болохгүй. Галын бурхны бүжиг. Галын Шарлот. Би ядаж түүний гарыг таслах хэрэгтэй, үгүй бол толгойг нь авах ямар ч боломжгүй. Би түүний дайралтаас бусдаж чадлаа. Би бол тулалдаж чадна. Гэхдээ миний зөвлөгөө бол түүнийг хүзүү дараагийн удаа. Галын бурхны үзэг Перхлон солонго. Танжиро, чиний чадвар үнэхээр их өсжээ. Үгүй ээ, тоглоомч үү, чиний чадвар бараг Хаширагийн түвшинд байна. Өрсөлдөгч чинь дээд сар 3 байхад ийм хэмжээний хөхрөл учруулж чадна гэдэг тэр өдөр тэгж цөхрөл авч байсан хүн газар согш толгой бөхийлгөн тэр хүн дүүг намыг өршөөгөөч гэж уйлан гуйж байсан тэр жал. Одоо чи тулалдаж байна. Чиний амьдрал үнэхээр нэр төрийн болжээ. Энэхүү сул дараа биш, түүнийг бүхий доромжилж Кенжиро хэлж байсныг санаж байна. Үнэн бол чи сул дорой биш юм. Тийм болохоор би чамд хүндлэл үзүүлье. Тулааны техник. За илүү эхэлцгээе. Хөгжилдье. Та илүү их сонирхолтой мэдээлэл үзэхийг хүсвэл манай сувгийг Subscribe дарж дэмжээрэй.